Грамидийн хоолон хөвдөлтийг одооноос март. Амстиг угаа цэвэрлэхэд тусалсан баярлалаа Twilight. Зүгээрдээ тусалсандаа баяртай байна. Чи хурдхан шиг орднолоогоо очиж усан дармаар байгаа байлгүй дээ. Ахад угаа цэвэрлэх амтд байгаа мó? Одоо чи бид хоёр л үлдээд байна да. Хурдхан шиг шавар шавханаасаа салах мэн. Яна, энэ жил муухай болчих. Явха болоод одоо энэ жилийг усан даруулгад туслая да. Отаймор 5 дугаар бүлгийн 3 дугаар анги ордон минь сайхан ордон минь явлгүй үлдэж энжлийг бас усанд оруулж өгсөнд баярлалаа. Одоо хатчихсан байхаа. Тэнгэр минь орой болчихсон байна штэ. Чи заавал өдөржин хамт байх хэрэггүй дээ. Бид явлаа гэд чамд гомдохгүй тийм биз дээ. Хөөх, ямар их ядарч байна. Маргааш өглөө бүгдээрээ шарван эдцгэн гисэн болохоор унтаж амрах хэрэгтэй байхаа та. Тэгээд ч чамд шилтгэндээ хийх ёстой зүйл. Үгүй ээ, шилтгэн зүгээр дээ. Гэхдээ юу, Pinky Pie шарван хийхтэн тусалдсан билүү? Энжил? Үнэхээр амттай болжээ, Pinky Pie. Баярлалаа. Twilight надад шарангийнхаа амтыг олгож шүнжин тусалсан. Энэ амт яг олондоо гэхэд байж ахад хийж үзгээд байсан. Ахад, ахад. Ямаргүй юу? Яг тийм. Эсвэлтэй цаг амжиха болоод Everberry энэ чипиг сонгохоор болсон. Гэнтийн бэлгээр би зурагмын дотор халбгаа алга болгочихсон. Азтайд нь маш онцгой шарван таарна шүү. Шүнжин гинэ. Twilight тэгээд л юу ухаангүй байгаа мүү? Талрахгүй байгаа юм биш л дээ. Гэхдээ Twilight ойрд дэндүү их туслаад байгаа юм шиг санагдсан уу? Нэрээ бодоод байсан чинь эртэд алимны элдэн дээр ирээд бүр шүн дунд болтол тусалсан гэд бодчихтоо. 10 нүх ухтал болно гэсэн чинь бүр 50 нүх ухчихсан байсан. Манай дэлгүүрт ганцхан хайрцаг үнэт хэдлэл цэгцлэх гэж үдээс хойш ч гоё юм болсон. Бүр үдээс хойш ч гоё шүү. Наад ч чинь гайгүй. Эртэд надтай баг 100 удаа уралдсан баха. Тэгээд дандаа хожигдсон шүү. Уралдаад л байсан. 10 хожигдсон, 20 хожигдсон, бүр 100 хожигдсон. Одоо мэрд надтай байх дуртай. Гэхдээ л Twilight хожигдсон ч гэсэн яхад ч юм явмааргүй. Тий. Хин тэгдэг байна. Энэ одоо мэр нэг юмнаас цухтаад л байна да. Сэрэнгүүт нь яг юунаас цухтаад байгааг нь асуу гэж. Би шарван биш сэрчглээ. Нөгөө Twilight бидэнд хэлэх юм байна уу чамд? Бидний төлөө хийдэг зөвлөлт чинь үнэхээр талархдаг. Бас чамтай хамт байхад үнэхээр сайхан байдаг. Гэхдээ чи ямар нэг юмнаас зүгтаад байгаа мó? Оо, тийм илт байсан юм уу? Би юу гол нь байна? Тэнийг хэрэгэлдэ. Гэхдээ би миний зүгтаад байгаа юм бол энэ ордон? Эквестра минь гэж. Гэхдээ чи чинь яагаад энэ цайхан шилтгэнээс зүгтаад байгаа юм бэ? Тийм ээ. Дутуу юмгүй газар
Шилтгэн гайхалтай л да. Данч зүгээр л гэр шиг минь санагддггүй. Тэгээд л болоо юу? Чи зүгээр л чимэглээд л болоо штэ найз минь. Өөрийнхөө орон зайг бүрдүүл. Зүгээр л амар санагддаг. Ямар том гэж хаанаас нь эхлэхээч мэдэхгүй байна. Биднес тосломж аваад эхэлж болно штэ Twilight. Чамаг Ponyville-ийн алжаа тайлах газар руу яваад сайхан амраад ирэх хооронд бид энийг чинь мөрөөдлийн шилтгэн болгочход хүлээж бай. Чамаг хайрласандаа хэлж байгаа юм шүү. Ингээд ойрт чи юу н толинд харсан уу? Би чамаг ийм байхыг огт ядруу гэж үү? Тийм ээ, яг зөв хэллээ. Яг ядруу гэж хэлэх гэж байла. Аа, нэрээ надад тусламж хэрэгтэй байх л да. Миний шилтгэнт ч гэсэн сайн ажиллана гэдгийг ч мэдэж байна. Намайг танараас илүү мэдэх одоо морд байхгүй ш. Шилтгэний чинь бороотой өдрийн халуун алюминий шүснээс ч тухтай болгоно. Алюминий жүс байгаа мүү? Аа, биш, чимгэлцгээе. Үгүй, би шаргангаас оцорчихсон уу? Дүр нөхсөвдөх хүйтэн таасны дор цулцган луушгэл унтлаа. Spike, чамаг ирсэнд үнэхээр баяртай байна. Нэрээ юу? Тийм ээ, Twilight-ийг алжаал тайлах газар руу аваад яв. Тэгье, сарвуугаа янзлуулъя гэж бодоод байсан юм. Одоо яв гэж үү? За, найзуудаа, бидэнд хийх ажил их байна. Чимине зууда Эшилгэний гялал зуулья Өнгөлж угаас гял зуулхаар Өнглөг, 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 өнглөг харагдана Хайцаг дүрн айлын бодол өвөөс Харьяад ирсэн юм шиг Өсөг найзууд ногоохон тань Үнхээр ганцаардахгүй Шилтгэний, шилтгэний, шилтгэний Гэр шигээ болгоно Хасагний агарын бүмлэг өнгийн цас байна Хадаг онгадгох бүрий чимэндлэн үхтна Энтэндгүй мэнэ бадрын зургууд ус гарын энэм зүглээд Энэнээс илүү одоо мэрэг ханаас хайгаад утгүй Ямсаг цэцэг тайна Томас томин бол миний ялах хагшны зураг Үдэшлэг хийж гинтин билэг байна Тар мур зэтүүг их цэцэр гин багжууд энд байна Тусч балган халуун тэврэлт бас энд байна Тотунгийн үнэд чулун чимэглэл бас байна Энийг бол дэрэг Хой! Малгаагаа марта! Хангийн мундаг одамар энэнээс илүүг нэг хэн гэж үү Гойлад гүнжид харуулья Ингэжил, ингэжил, шилтгэний гэршигэ болгоно Ингэжил, шилтгэний гэршигэ болгоно Ингэжил, шилтгэний гэршигэ болгоно Дэлхийн сансрын 7 хоног Ирээдүйн инженерүүдийн бүтээл Эйнштейн карт худалдаа үйлчлийн банк Омега Фурвар Байлик өөрийн агуулмж өндөр бөнгөн зуушны энгийн жор Golden Prize Алтан баг цувралыг 19 цаг 30 минутаас Asian Box суугаар хүлээн авч үзээрэй Amtschiff Brand Гадаад татсан махтай бууз сүлжээ дэлгүүрүүдээр One Now Арьс арчилгааны дэвшилтэт технологи Гэртээ арьсаа төгс арчил
UP 6. Усны төлгөөнөр хувирдаг 3D чичиргээ. Усны туслан хэлбэртэй 3D чичиргээ үүсгэж төлгөөнөр таны арьсанд булчингийн ширхэг бүрд бүм массаж хийнэ. 6 төрлийн үйлчилгээтэй. Арьс цэвэрлэх горим, зөвхөн арчилгаа, арьс баланс тэнцвэржүүлэх, арьсыг өргөж татах горим, массажны үйлчилгээг нэмэгдүүлэх, витамин С шингээлтийг сайжруулах 6 төрлийн горимтай. Арьс арчилгааны ухаалаг шийдэл UP6. One Now. Албан ёсны борлуулагч Асар Шоп. Захиалгын үтс 7728 тэг. Дэлхийн сансрын 7 хоног ирээдүйн инженерүүдийн бүтээл Эйнштейн карт худалдаа үйлчлийн банк. Өдөр бүр сэтгэл хангалуун зочлоо гараараа. Эммарт. Хөөх огтоо. Бүгдээрээ ч үнэхээр сайн ажиллажээ. Хамтдаа. Хамтдаа тэгэлгүй яах вэ? Тийм ээ. Латржай ийм олон амтан авчирсан чинь болжээ. Энэ чиний цомнууд уу? Би бүх одоо морины цом гэж бодох дуртай л да. Гэхдээ бүгдэн дээр нь миний нэр Силиастэй байгаа уу? Тингэр минь гэж Эпплжек гадны ямиг дотор авчираад шарата юм аа. Ямар гоё болоо вэ? Энэ бүтээлэг сонгодог цаг уу? Гүй, зүгээр хуучин. Чиний хялцдаг цонхноос өөр эн чинь их гайхалтай юм аа. Хинч миний нууц онгийн цасны их бүг ярьсангүй шүү дээ. О, нэрээ тийг очсон л та. Хөөе найзууда, миний саруу ямар хайр Силиста минь гэж. О, Спайк, туалет таяр ийм хурдан болчихсон юм уу? Санаа зовлтгүй, супер ганган дэлний засалт хийлгэж байгаа нилийн удна. Тэнгэр минь ямар амар болгочихоо вэ? Ятаж нэгэн дугуурсан нь яамай да. Их муухай байгаа биз. Энэ шилтгэн холион бантан шиг л харагдаж байна. Тийм ээ, нэрэ жахан цамбраагүй болчихчээ. Та нар чи юу яриад байна? Супер хөгжилтэй харагдаж байхад чи. Оо, битгий гүл дээрээ. Бүгдээрээ сайхан гүнзгий амсгаа аваад тайвширчих бол. Оо, наадхыг чин тойроогоороо хатгаж ойсэн. Ахаа царвуугаа хөдөлгөөд үзээрэй. Бүгдээрээ зогс гэж байна. Мэдгүй. Twilight дэлээ засуулахад тийм их удахгүй шүү дээ. Өмнө нь шилтгэнээсээ зогцсон юм чи. Одоо бол бүр толгоогоо ч зугуулахгүй. Аливаа найзуудаа нэг арга бодъё л доо. Twilight бидэнд найдаж байгаа. Spike, хурдан алжаал тайлах газар руу яваад Twilight-ыг аргалж бай. Яаж ч гэсэн гэр рүү нэрүүлж болохгүй шүү. Үрд мөнхөө. Бид хоёр энд амьдэрдэг ш. Тийм л дээ. Ямар ч байсан нар чарахтал аргалаарай цаа. Чиний төлөө бол юу ч гин нэрэр ээ. За за, шилтгэн замбраагүй байна гэдэгт бүгд санал нийлж байгаа үст дээ. Тиймээс бүгдээрээ өөрсдийнхөө чимэглэлүүдээс зарим нь авъя тийх үү? Тэгээд ямар харагдах нь үзье л дээ. Ааха. Спайк, буцаад ирсэн үү? Би ямар харагдаж байна? Гайхалтай. Хамгийн гол нь шилтгэн ямар болж? Гайхалтай. Хурдхан гэртээ харж хармаар байна. Гайхалтай. Биш үгүй. Юу? Би арай бэлэн болоогүй байна л та. Илэг хэлэх юм уу? Уг нь би энийг хэлгий гэж бодож байсан. Хит хүчтэй халуун чулууны эд исэн илэг гинү? Тийм ээ. Би зүгээр уламжлалт илэг хэлэгнэ. Харин чил наатга хэлэг. Илэгний захиалга өгсөн үү? Тинхт нь би үнэхээр дурггүй. Дагаад яваарай гүнжи. Альва Рэрити, чамаас бусдын бүгдээрээ зарим чимэглэлээ авчгаад байна штэ. Харин тийм ээ, би шийдэж чадахгүй байна. Энийг авчих юм уу? Үгүй ээ, болохгүй. Наадах чинь л биш шүү. Тэгвэл энийг наадах чинь өрөөнд өнгө нэмж байгаа штэ. Тэгэд ч би дуртай. Тэгвэл хөшгөө авчихоо. Харанхуулаад байгаа хөшгийг авчихвал өрөөг өнгөлөг харагдуулах шаардлагагүй штэ. Болохгүй ээ, би бас дуртай. Бүгдэнд нь дуртай байж болохгүй штэ. За за, зургийг авлаа шүү. Бид нар ямар царайтайгаа угаасаа мэднэ. Бас л замбрааг харагдаад байна тийм ээ. Ганц хоёр зургийг аваадах ёо. Мэдээж би тус болох гэсэн юм шүү.
За за бүгдээрээ тайван бай. Яаж игэд цэвэрхэн харагдвал хараг олно доо. Хамтдаа. Чиний төмөн зөв найц минь. Хөөй, миний дулаахан бүтээлэгчтэй. Хамтдаа. Фладышай, шуунуудтай миний агарын мөмөлийг битгий хагал гэж хэл. Гэв гинэтхэн өнгийн цаасан бөө билүү тиймэрхүү юмнууд дэлбэрхвээ гэж шуунууд айсан байлгүй. Тусалхайг минь зөвшөөрнө. Үгүй, би туслая. Би эхлээд тусална. Аа, үнэхээр сайхан санаа байлаа, Спайк. Би ёстой сайхан амарч явлаа. Йой. Алив мөрдөх үү? Би шилтгэн рүү арай хурдан очих байх. Йоо, нөгөө өнөөдөр ямар сайхан өдөр вэ? Буцах замда байгалийн сайхныг харъя гэж бодож байсан. Харин л дээ. Тэгээ л дээ. Иллигний дараа алхвал цусны эргэлтэнд сайн. Нэрээ юу? Тим онол сонсож байгаагүй юм байна. Энэ гэрээ үнэхээр их санаж байна, Спайк. Бид хоёрын олон сайхан гайхалтай дурсамжууд байгаа. Тим шүү. Тим ээ. Оо, Спайк. Намаг үнэхээр уучлаарай. Алтан царс намын сангаа алдахд чамд ч гэсэн хэцүү байсан. Нэг санаа төрлөө. Шилтгэнийг бас энэ гэрте айдлахын тогтчуулаарай гэж нөгөө хэдэд хэлүүл яасан. Нэр юу? Аль вэ? Оо, чи яаж ийна? Юу, би зүгээр юу хүсэж байгаагаа бодсон. Оо, за, тэгэд юу юм? Тэр юу, би нөгөө надад ор хэрэгтэй байна л та. Шилтгэнд нялхлуу шиг унтлаа л гээгүй л үү? Цоцгонууд унтмаха гэдгийг бүгд мэдэн штэ. Явцгаая. За, одоо шилтгэнд замбраагүй юм гэж алга. Тийм байна. Энэ шилтгэнд замбраагүй юм юу ч алга. Одоо тэгэд яах вэ? Уг нь би муу мэдээ дуулгамаргүй л байна. Даанч бараг нарч аргалаа. Хурд нэг арга олохгүй бол бид найзтай ерөөсө туслаагүй юм шиг харагдах нь байна. Яагаад юм хэцүү юм бэ? Би сайн найзууд ч тийм энэ амархан байх ёстой штэ. Өөрөө ч хэлсэн штэ. Шинэ гэрийн тав тухтай болгож чадах одоомор байгаа бол тэр нь бид гэсэн. Хэрвээ бид чадахгүй бол Twilight шилтгэнд амьдрахаас өөр аргагүй юм чинь их л гониглэн да. Гониглэн. Хөөх, Fluttershy, чамайг ингэж цэрэгтэл чанга ярддаг гэж мэдсэнгүй. Би яах гэж зургийг гаргахыг зөвшөөрч чадваа? Одоо яах вэ? Твайлайт одоо ирээд та нар юу хийсэн гэхээр бид юу ч хийгээгүй гэвэл би та нарт найдаж байсан шүү дээ. Яста муу найзууд юм даа гэж хэлвэл бид нар уйлсан шүү дээ. Хэвшир Бинки, алдаагаа залруулахын тулд юуг буруу хийснээ ойлготол болно шүү дээ. Би юу ч буруу хийгээгүй шүү дээ. Би яг гэршгэл бодож чимгэлсэн. Танай гэр биш шүү дээ. Твайлайтын гэр. Яасан чиний нөгөө цомнуудыг хадгалдаг гэр нь гэж юу? Тийм л дээ. Twilight-д гэрте байгаа юм шиг санагдуулахын оронд өөрсөндөө зориулж тогтчулсан нь бидний буруу. Бодороо найзуудаа. Twilight-ийн тухай бод. Алтан царс номын санд амьдрдэг байхдаа юунд нь дуртай байсан юм бэ? Өө, бүх юмд нь. Нам, намны үнэр, намаа цэгцлээд баяр хөөргийг мэдэрдэг. Би дууны хурцтай солонгоо туршиж байл гээд та нарын дөнгөж цэгцэлсэн намнуудыг нураадаг байсныг санаж байна уу? Сайхан байж дээ. Чамдал тийм байх та. Applejack, хоёулаа тэдний тонхоос өөр аргагүй болж байсан та. Тэгэхэд нэр үнэхээр хөгжилтэй байж билээ. Нэг удаа юучгүй өөрмөг болтлоо дэлбэрснийг санаж байна уу? Байцаараа биш ээ, тэр муха байсан. Тэнд зөндөө олон сайхан дурсамж байгаа. Тэгээд л алтан царс номын сан гэр шиг санагддаг байж. Тийм ээ. Олчглоо. Наадах чи ямар байна? Хицүүлэн байна уу? Хатуу байна уу? Эвгүй байна уу? Яг болж байна. Энийг авъя. Оо, бурхны аврал. Алин ч таалагдахгүй нэгж айла. Худалдагч ин олоод хойлоо одоо эндээс явъя. Болж байна. Би биш. Юу? Сайн сонсоо. Чихэрч дуграад байна. Цааш нь хай дөө. Миний төлөвлөгөө бүтэхгүй ч байж магад. Бүтэлгүй яах вэ, найз минь? Би мэдэж байна.
Fluttershy та хоёр эндээ үлд. Rainbow Dash, Pinky Pie надтай хамт яв. Гурвуулаа дэлгүүр явцгаая. Шилтгэн дээр буцаад уулзъя. Юу цолоолох чинь чухал биш ээ. Юу юу та чинь бас чухал биш. Амьдралын чинь хамгийн утга учиртай зүйл. Ариун амьдан дурсан жил чухал. Ингээч ингээч шилтгэний гэршигэ бодолгоо. Ингээч шилтгэний гэршигэ бодолгоо. Ингээч шилтгэний гэршигэ бодолгоо. Бид ирлээ. Бидтэй тавтай байл. Хүүх, энэ хийсэн бүхэн чинь надад таалагдж байна. Үнэхээр сайн ажиллаж, бүр анхны загварын тэр хэвээр нь хадгалсан байна шүү. За, болдоо. Яг хэвээрээ байна штэ. Твайлайтыг нааш нэрүүлэхгүй байх гэж яаж зовсныг мэдэж гинүү. Би лав амьд байх хугацаанд ахиж тийм юм хийхгүй шүү. Байзараа, намайг ирүүлэхгүй байх гэж гисэн үү? Бидний төлөвлөж яснаас жаах уудчихсан юм аа. Гэр шиг санагдуулахад дотоод зас нь чухал биш. Харин тэнд өнгөрүүлсэн дурсамж чинь л чухал. Тийм болохоор Ponyville-д нүүж ирснээс хойших бүх дурсамжийг чинь санагдуулах зүйл хийхийг хичээсэн. Гэрлийн бүрхүүлний чимэглэл бидний хамтдаа өнгөрүүлсэн хөгжилтэй мөчүүдийг санагдуулна. Ах чамаа Ponyville-д ирэхэд алтан царс номын санд угталтын үдшилэг хийсэнтэй. Grand Galloping ясвлын дараа цагирхан бов хувааж идэж байсан уу? Бид чамаг хамтдаа бүтээсэн хуучны сайхан дурсамжуудаа хараад шинэ дурсамж бүтээх урам зориг орно гэж найдаж байна. Хамгийн гоё нь алтан царс номын сангийн модны үнцгийг авчирсан. Одоо чи хаанаас ирснэ хизээж мартахгүй. Надад яг л ийм шилтгэн хэрэгтэй байсан. Одоо би энэ шинэ дурсамж бүтээхэд бэлэн. Тэгвэл яг одоо шинэ дурсамжийн мелонаас эхэлцгээе. Энэ юуны амт вэ гэдэг нэртэй 7 давхар нууцлаг гинтийн бэлэг. Шоколадны өрмөгтэй байж ч магадгүй. Супер халуун хаш шоштой ч байж магадгүй. Хоолны танхим руу орцгоё. Онцгойч гэсэн ядаж ширээ сандал бол байгаа байх уу? Хүүх! Энд чи юу болов вэ? Сүулт харахад хов хоосон байсан да. Би зүгээр хэж чадсангүй. Хоолны өрөө намайг тогчлуулад өгөөч гэд гойгоод байсан. Үннийг хэлэхэд би ч төвдсэнгүү. Галзууханд чинь фермийн зэвэрсэн чимэглэл байж ч магадгүй шүү. Twilight. Номын санд чинь дээрэн дүгэн зураг дууц байж ч магад байхгүй ч байж магад. Унтлагын өрөөнд чинь чихмэл тоглоом байгаа. Юу байсан бэ? Pinkie Pie-ийн өнгийн цаасны их буул байна. Юу? Ийм сайн нуусан нь миний буруу биш шүү. Мобикам урт хугацааны дататай болсон байна.